За. За, гэхдээ өөрийгөө танилцаач. За, намайг Мара гэдэг. Аа, Барсаа. Тэгээ энэ бичлэгээ оруулах. Нэгээр Хэн бэ? За, чи хэн бэ? За, энэ бол рэп тийм бэ? Үзий хэн хэн бэ? Гадаадын дүү халуун байна. Сандарсан та хөлс гоо хөлс баас чинь гоожиж байна. Би хаа чинь хаа угнаад өмсөн зүүсэн задах гад шилээ аваад хардаа урч тэнгэрэлэг маараа. Салгарнаа тэр өмдөндөө карманда хий гараа. За ёо. Миний урд байгаа бандын нэр Мара. Маруухан гэсэн утгатай нэртэй хүмүүс байж таараа. Сара их чинь ирчиж хавчигнаж байна хаараа. Ахта харь баталтаараа үхснийхээ дараа. Чамайг харахад зүг паркийн жижигхэн пинк, харин би бол Castle Crew-гийн жинхэнэ кинг. Хэдэн үг минь чамд дэндүү том харуусал гутарсандаа одоо эндээс гараад оо нөгөө хар усаал. Түүний сахал надад харагдана яг л үгэн жунга. Энэ сонсоод барах уу гэдгээ сайн тунгаа. Олон түмний чихэнд чиний райм нүдний булаа. Харуусандаа турна үг минь яг л махны шулаа. За, эхний бат. Дараагийн Дараагийн хоёр. Дараагийн хоёр. Дараагийн хоёр. На өөр гэдэг өөрсдөө. Dark Side, Snow Goose, Hates. Cast Crew ZXAK Open. За, уран. За, чи хайш. Йоо, түүний нэр нь Билгүүтэй, Есүхэ Баатрын татвар эмийн хүүхэдтэй, айлын ганц бутаж хүүхэдтэй, таарсан би үнэхээр их азтай, араас орлиулан чиний машин үргэлж өндөр хаазтай. Йоо. Хаазтай орлиул машина тултал нь яг юунд яах гэж ирснээ мэдэхгүй чинь чиний сул тал нь би хамгаалагч хэрэггүй, энд золоон зохион болохгүй. Чиний бие хамгаалагч эрүүн хүн дойрхон цирк байна. Очоод будуулвал алиалагч. Монголдоо бол ганц түүний хүдэр нүсэр биетэй бие хамгаалагч нь. Урдхан талд байгаа очоод будуулвал яг алиалагч хамтлагийнхаа хоолойнд хамгаалагчийнхаа хоолойг дийлэхгүй ойрхон тэрүүхэн хаан буузанд шулуулаад янзлуулвал яг таарна цагаан сарын ууцанд найзынхаа хажууд чи зүгээр яг Яманы 3 бүлэг хамтлагтай бол чи энд хурдхан түүнээсээ урав. Миний нэр Кастл, хамтлаг бол Кастл тул өшөө мэри намайг ялахын тулд тэгээд үсчин сэгсэн. За, дараагийн. Йоо, йоо. Амжилтыг чи хураах зүү, нураах зүү. Чи энд ингэж алиаж явахаар go Cindy тураах туу. Йоо, чам руу ойртоход үнэрт чинь шууд шивтэр. Юу вэ наа чи арай тууш тэтэр. Йоо. Түүний өмсөн бандаж нь эгчийнх нь гинэ. Учир нь түүний боон чигчийнх нь чинээ. Йоо. Гангста амьдрал болиулаа. Йоо. Гангста амьдрал ямар байдгийг хэлээд өг панц. Хашааны баанц, хаанц татан зохино ганц. Над руу дислэхийн оронд миний үдээсийг үд. Тупагийг хараад ид намайг шүт. Түүнийг хардаа үнэхээр заваар чи түүний уруу лам. Чиний царайны хажууд миний бүкс илүү дур булаам. Йоо, битгий сандар, битгий шантар. Нэг мо гомо биш битгий түн лүү хандар. За, баатлыг дуусгая юм. Энд хүрэг. Камер руу хараад хөдөө байгаа аав ээждээ мэнд хүргэ. За, за. Гоё гоё гоё. Рэп юм бэ, энэ бол хip hop.com. За, ингээ хоёр дахь үе эхлэе. А баруун гар талд Snow Goons. Зүүн гар талд Барса. За, одоо хэн эхлэхийг гурвуулаа шийд. Барсаа гэлээ. Snow Goons үнэндээ бол цасан гүнж эргэн тойрны хүнч хэлэн миний бүксийг үнж урчин том хаалт хэзээ ч давахгүй түүний оронд миний араас дагаадгүй дөрөвмөр уралдаж байгаа бол би айргийн түрүү харин чи аман хүзүү энэ бидний хамгийн том зөрүү хардкор дуулж биеэрээ нөгцөн чөтгөр сатантай үүнээсээ болж бузар болсон бов салтаанда бицэр райм чинь элэг катаанда дэмжээд райм үгээ алив алгаа тос дэмжээд явахгүй маа явж зар тэр шиврийн тос түгдэрч үгээ хэлэн фристайл батлч биш харин энэ батл байна зөвхөн кастлч үг минь зодож нүдэд нармагийн нэн үрчийсэн пистаг нугалж ирэхэд карманда хийн. Йо йо. Тэр намайг фристайлч батлч биш гэж байна. Тиймэрхүү юм ярьсан байна. Өөрийг нь хар л даа. Гартаа цаас барьсан байна. Йо. Бол фристайл биш. Йо. Чи бид хоёрыг тааруулдан нэг магийн өрх байсан. Чи надтай таарснаа мэдсэн бол crew аваад мөрөх байсан. Түүнийг хар даа худлаа аавын том цээж байгаа. Найз охин чи чамд хэлээгүй болохоос миний үрийг тээж байгаа. Йо. Миний хэлсэн үг хэтрүүлэг биш. Чи одоо энд юугаа ихтэй 10 цаас өгдөг нэвтрүүлэг биш. Чи чаа гаднаас харахад охин шиг зан ааштай. Түүний мөрөөдөл нь клип хийлгэх краш бааштай. Аз болоо. За. За дараагийн. За одоо дараагийн хоёр оролцогчоо урьж байна. Мара. Өөр Castle Zix. За. Гурав. За орол. Йо. Йо. Мара алив түүнийг хараа, ингэхэд хар инээхэд нь харагдан түүний онгорхой хорхойтой аараа хийсэн болон хийсэн зүйлийгээ би даа нүүргэлж араа үг холболт чинь хэрэггүй зүгээр комиссын койроо солонгос барагтлагдсан бараа. Хоёр үг бичээл сонирхуулан тэр найздаа ай үгвэл магадгүй яг дуулан тэр дуучин байстай. Йо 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 жоохон байстай. Тэр гэрээс гардаггүй яг булцсан шар. Амралтанд явж River Beach дээр бие шар. Найзтайгаа шивнэлт нь стратеги төлөвлөгөө, чадварлаг гаруудыг сонс. Энэ чамд том зөвлөгөө. Фантомоор эргэлдэх охидыг тэр гөлрөн халууцсандаа биш сандарч айсандаа түүний хөлсөн цувран духан хөлрөн юу хийхээ мэдэхгүй яаж хөдлөхөө мэдэхгүй тэр төөрсөн цагаан өнчин цагаан ишиг энэ батл чамд скиллээ нэмэх тэнгэрийн хишиг. За одоо миний өрсөлдөгч Золоо анхаараа төрсэн сэтгэл нь TV9-ийн лооло нүүрэн дээр хотын хараа хэд байгааг нь тоолоо хамтлагийнхан түүнийг уулдан тэр үрд яван соло залгидгийн гэрт хоолгүй гэрийнхэн түүнийг тоодгүй писта түүнийг хараа байгаа байдал нь Карлсон хөдөөхөн маань хариулсаар тэндийн дү борлсон ээж нь түүнийг үзэн ядаж хоолнд нь хор исэн. Вэж. Намайг сэмсэмхэн хараад үгээ бичин чааваас үгсний чинь дараа чамайг татаж аргана авснаас. За одоо хамгийн сүүлийн батл явах гэж байна. Тэгээд хоёр оролцогч өөрсдөө танилцуулж байна. Сигоро MVP. Серчер. За одоо гурвуулаа team эхлэе. Хамгийн шалгаа. Аа за. Сайн уу? Миний талд юу байна уу? Юунд надаа сайн уу? Тэр дор чинь ер нь юм байна уу? Хөгжим хаан нэг чиглэж бай тэндээс намайг хайна уу? Автобусны гонг байхгүй ядуу гिचи. Хэвэл хийсэн шиг хий чадахгүй бол битгий. Энэ бол freestyle биш рэп юм бэ? Хэн нь хэн бэ гэдгийг яг энэ ч ах нь харуулна нүгэн. Ах нь харуулна, үгүй шуурга шууруулна, тамхи архигүй цэнди түгүү тураан. Үдсэн бацаа represent хажуу чинь би 50 cent. Ээж аав чинь чам шиг түмпэн тусанд ордгоо. Тэмээ нохон бас сонин доороос ордгоо. Харин Өө шаач нараа. Ахынхаа үгийг нааж авсан бол өмдөндөө ба ах нь одоо явлаа. Дараа чамд хип хоп рэп бичээл заа. За За юу ч гэсэн мэдлээ. Комсамита. Чиний өмдөө чи харлаа комс юм уу та. Энэ дүүгүн айлын эгдүүтэй дүүдээ хэдэн тагт шидэхэд золон биш шүү дээ. Чамайг одоо цаасан дээрээс чам руу довтлоно. Битлсийн хөшөөний дунд чамайг цовдлоно. Асуулт рэп болон репрезентийг төлөөлнө. Энд явах бүх хүмүүсийг харихтаа автобусны мөнгийг чамаар төлөөлнө..